Гэнэтгэгч илүү хурд хязгааргүй хэрэглээ. Sky Media. Гэнэтгэгч мэдрэмжээ чөлөөл. Venus Brand. Шидэд толмин. Энэ дэлхийн хамгийн үзэсгэлэнтэй хэм. Энэ дэлхийн хамгийн үзэсгэлэнтэй та. Гэвч танаас илүү үзэсгэлэнтэй бүр тэр бол үнсгэлжин. Үнсгэлжээ? Чи надаас илүү үзэсгэлэнтэй гэж юу? Ханаас та хамгийн үзэсгэлэнтэй нь үгүй яах вэ? Нада шидэд толж нь худлаа хэлдэггүй ах уу? Үнсгэлжээ? Инглэлт? Энэ дотор юу байгаа гэж бодож байна? Аа, наа дотор ч юм уу? Аа. Эд тохом. Өвчлөрэ. Би яг ийм альбан дурггүй штэ, та мэдэн дээ. Энийг хөтвөл чи улам үзэсгэлэнтэй бол. Би танаас үзэсгэлэнтэй болж яах юм бэ? Та минийд. Гүй ээ, чи идэх ёс. Та хэд? Би танд энийг маш гоё цэвэрлээд үгэй. Та цэвэрлцээ. Нэг хадтай. Уучлаарай. Би яг энэ альмиг итгэхэр миний гиз дотор эвгүрхээд надад амар хэцүү байдаг аахгүй юу? Тэгэхэр би энэ альмнаас итмээргүй байх. Би дараа итчих ёо. Бүгдийг нь авчих. Дараа нь итчих. Чи ямар хорон санаатай юм бэ? Миний хорон санаанаас их хорон санаа гарах нэ. За дөөм зүгээр. За наатнаас ч л үтээ. Гоё нөө. Ханху ирлээ. Ивент төгч Азийн жинхэнэ амт Санси. Хүссэн цагта аялах боломжтой контентын ертөнц. Skygo.